Сайн уу, ийм үе байна. Өнөөдөр би та бүхэнд шинэхэн сонирхол татгууз романтик цуврал болох Boyfriend on Demand цувралыг танилцуулахаар бэлдээд байна. Энэ цуврал нь 3 сарын 6-ны өдрөөс эхлэн албан ёсоор цацагдаж эхэлсэн бөгөөд нийт 10 ангитай цуврал юм. Хэрвээ та хиймэл оюун ухаан, виртуал ертөнц, бодит хайр зэрэг өрмөц төгс сонирхдаг бол энэхүү цуврал танд яг тохирно. Boyfriend on Demand цуврал нь яг ямар үйл явдалтай вэ? Яагаад олон хүний анхаарлыг татаж эхлээд байгаа вэ? Ингээд хамтдаа сонирхцгоё. Киноны гол дүр бол Сом Мира гэх нэртэй вебтун продюсер юм. Тэр бол энгийн Леговсын ажилтан. Түүний нэг өдөр хэрхэн өнгөрдөг вэ гэвэл 10 цаг нь ажил дээрээ өнгөрч гэрлүүгээ хайрахын тулд 2 цаг зарцуулж, хооллох ариун цэврээс ахихад 4 цаг, унтахад 6 цаг зарцуулагдана. Тэгэхээр өөртөө зарцуулах чөлөөт цаг нь 2 цаг орчим. Энэ цагт кино үзэх гээд л дуртай зүйлсээ хийдэг. Өөртөө олдох энэ цагийг жинхэнэ аз жаргал хэмээн боддог. Тэр богинохон аз жаргалтай хугацаагаа өнгөрөөхөд ахин бужигнсан ертөнц рүү шидэгдэн. Мира ажилдаа явхаар метрон зууж явтал нэгэн дүрсгөөхөө хувцсыг нь бохирдуулчихдаг. Ажилдаа бараг л хоцорч ирнэ. Цахилгаан шатанд толбой айлгах гэж хичээж явдагч гинэт ажлынхан залуу ам нэг тэгж арчаад нэмэргүй арилахгүй гэж хэлдэг. Энэ бол бараг л Мирагийн эрэгтэй хувилбар гэхэд хэлэлцэхгүй нэгэн болох Пак Гён Нам. Хамтаа ажил руугаа орж итэл түүнд хүмүүс баяр хүргэв. Тэр нэгэн вебтуны гэрээ амжилттай байгуулж чадсан учраас хүмүүс баяр хүргээд байгаа гинэ. Тийм учраас захирал нь түүнд баяр хүргэн өнөө орой ажлынхныг нь хоолн тайлахаар болсон гинэ. Гэвч Мира юу гэж л өөрийнхөө аз жаргалтай өнгөрүүлэх хугацааг бусдад зарцуулахав дээ. Очихгүй л гин. Гина Мира хоёр хоёулаа компанийнхаа гадуур уулзалтыг алгасдгаараа алдартай гинэ. Энэ үед Жу гэх нэгэн продюсер дарагтайгаа муудалцаж ажлаасаа гарлаа гэд хаяад явчихдаг. Бүгдөө л гайхаж түүнд ач холбогдол өгч байхад Пак Гиномл тоохгүй ажиллаа хийж сууж байгааг нь харахад их сонин хүн бололтой. Мирагийн найз Жианаас зураас ирдэг. Маш чухал зүйл ярилцах учраас орой уулзъя гэсэн байна. Ангийн найзынх нь хурим болох гэж байгаа гинэ. Түүний хурмын дөмсг юм авсан юм уу? Би хинээс ч илүү чамайг сайн мэдэх учраас хувц сонгох чинь тусалгаар ирлээ гэдэг. Харин Мира тэр хуримд оролцох бодолгүй байжээ. Жиан ятгаж түүнд нэгэн хувцас сонгож өгөв. Мира ганцаараа аз жаргалтай, зарлахгүй амьдрахыг хүсдэг. Найз залуутай болвол цагийн гарц, мөнгөний гарц гэж боддог. Жиан түүнийг төлөвсөн хүнтэй уулзаад үз. Эсвэл өөр шигээ нэгэнтэй уулз гэж хэлэхэд Мирагийн толгойд хамгийн түрүүнд ажлынх нь Пак Гиномын дүр харагдав. Гэртээ хараад нөгөө авсан хувцас шаал хэрэггүй авчаа гэж сэтгэлээр ундаг. Ажил дээрээ ирэхэд өчигдрийн ажлаас гарсан хүний хийж байсан ажлыг Пак Гином юм уу Мира хоёрын аль нэгэнд даалгахаар болсон гэх мэдээг сонсож маш их стресстэй. Гином бол амжилттай яваа ажилтан. Харин Мира бусдаасаа илүү завтай байгаа гэж үзсэн гинэ. Тэрхүү вебтуны зохиолч нь их л хэцүү хүн юм. Мира түүний зохиол дээр өмнө нь ажиллаж байсан бөгөөд амьдрал нь бараг л там болон хуурж байсан төвхтэй. Тиймээс энэ ажлыг авахгүй шүү гэдэл зориг гарган дарга руугаа очдог. Гэтэл Пак Гином түүнээс өрсөө дөрөнд нь орчихсон ярилцаж сунаа. Захирал нь тэр хоёрыг ийм нийтэж байсныг мэдсэнгүй гэдэл гайхаж орхино. Тэр ажлыг ин хариуцах вэ гэхэд манай хоёр би авахгүй гэдэл өрсөлдөж гарна. Гэтэл захирал нь юун зохиолчийг хариуцах ажлыг Мира датгachгав. Энэ удаад үнэхээр азгүй байлаа. Юун зохиолч бол ямар ч хүний эрхийн мэдрэмжгүй бөгөөд хар шөнөөр хүртэл залгаж уур бухимлаа продюсердаа гаргадаг хэцүүхэн зохиолч. 3 жилийн өмнө яг энэ зохиолчийг хариуцаж байхдаа найз залуугийнхаа төрсөн өдрөөр түүнтэй уулзахаар тохирч аяган билүү хийж суугаад ядрахтаа унтчихжээ. Энэ явлаас болж найз залуугаасаа салсан юм байна. Бүр юун зохиолчоос болж стрессний улмаас өсөнд халцаж байсан гинэ. Ажлаа тараад гэрлүүгээ харж явтал нэг эмэгтэй метронд унахын тулд түүний өснөөс нь зулгаагаад авдаг. Яг халцаж байсан хэсгээс нь зулгаагаад авдаг шүү. Ангийн найзынх нь хормын өдөр болдгоо. Мира найзынхаа сонгож өгсөн хувцсыг өмсөөгүй байв. Учир нь нэг онцгоормаргүй байна гэд хар хувцас сонгочихсон байна. Энэхүү хормон дээр хуучин найз залуутайгаа таарлчих үедээ гэдэл санаа зовн суудаг. Азар дээр ирдэггүйч түүний найз бүсгүй иржээ. Удахгүй хурмаа хийх гэж байгаагаа ангийнхандаа гайхуулахад түүний сэтгэлд маш хүн дээр тусаж тэндээс бушуухан шиг явдаг. Бүх зүйл азгүй санагдаж хэзүүхэн байхад нөгөө зохиолч чинь түүнтэй хамтарч ажиллахдаа таатай байна гэдэл зурус бичиж орж ирэн бүр дургуг нь хүргэнэ. Ажил дээрээ Пак Гиномыг харахаар л дургунд хүрнэ. Гэтэл түүний сууж байсан массажны сандал дээр сууна гэд хүлээж зогсоод явдаггүй шүү. Мира босохдоо түүнийг хорлож сандал дээр нүзүүртэй зүйлүүлдэггээд басан явв. Жу продюсерын хариуцаж байсан ажлыг Пак Гином түүнд хүлээлгэн өгөхөр болж бүх материалыг өгдөг. Бас түүнд Жу продюсер өгөөрэй гэсэнгээ цаавны хөнгөлөлтийн эрх өгдөгөө. Энэ нь гэртээ харихгүй байж магадгүй шүү гэж хэлж байгаа хэрэг. Цайны цаг болж ажлынхантайгаа гарч явах гэтэл юун зохиолч ирж таарна. Мира зурж хоол авчирсан учраас хамт одлыгээд аваад үлддэг. Хоолойж дусаад зохиолынхын талаар ярилцаж, засаж сайжруулах зүйлийн талаар хэлэхэд түүний үгийг хүлээж авдаггүй шүү. Тэднийг уулзаж суухад гаднаас дарга нь нэгэн хүнтэй хамт орж ирэв. Тэр хүн саяхан гарсан виртуал болцооны программын талаар танилцуулна гэдэг. Тэрхүү программын нэр нь Сарын найз залуу гинэ.
Тэр хүн юун зохиолчийн веб түүний эрэгтэй дүрийг виртуал болзооны програмд оруулах бодолтой байгааг нь. Зохиолчийг гаргаж өгөхдөө Мира түүнээс утсан аваарай гэж сануулсаар байдаг. Виртуал болзооны програм хөгжүүлэгч Мираг тэрхүү програмыг туршаад өгөөч гэдэг. 1 сарын хугацаанд ашиглаад эцэст нь үнэлгээ өгөхөд л болно хэмээн нэгэнд хөрөмж өгдөг. Мираг сонгосон гол зорилго нь нилуун зул дургүй болохоор яг түн шиг хүмүүсийг програмда татан оруулах сонирхолтой байгааг нэ. Бүр програмыг нь туршиж үзснийх нь хариуд мөнгө өгнө гэдэг. Ашигтай байсан учраас Мира маань зөвшөөрч хөрөмжийг нь гэртээ авчирдаг. Утсандаа холболт гэж виртуал болзооны програмд холботол ухаан алдаад унчихдаг. Энэ бол зүуд биш. Виртуал болзооны програм дотор нэвтрэн орсноо мэддэг. Болзох боломжтой зөндөө олон эрэгтэйчүүдийн дунд нэгэн эмэгтэй байна. Мира сонирхон харж байтал нөгөө эмэгтэй чинь постэр зурагнаас гарч ирээд түүнтэй мэдлдэг. Сан Мира 29 настай. Эсрэг гүстэндээ татагддаг. Мөн бидтэй. Би чиний болзоонд туслахаар томлогдсон болзооны менежер байна. Чи намайг гихч гэж дуудсан ч болно гинэ. Түүний хуруунд нэгэн бөгж зөөж өгөөд чи энд нэвтрэх бүрд энэ автоматар гарч ирнэ. Үүнийг Apple системээс гарна. За ингээд эхэлцгээе хэмээн түүний өмнө нэгэн зураг тууц авчран оруулдаг. Гэтэл далайн эрэг дээр зогсож байна. Усанд хүртэл бодит байх ба далайн хүчтэй давлгаа ирж нөмрөө давав. Далайн гүн рүү орсон ч амьсгалж чадаж байна. Тэр үед түрүүн давлгаан дээр серфинг хийж байсан залуу ухаан алдаад унчихсан. Далайн ёроолд живж байна. Эрэг дээр гарган хартал юун зохиолчийн мэдэх ёстой веб түүний голтур Ча Шиу байдаг. Шиу сэрээд Мирагийн гарнаас барьж автал айсандаа бүгжөө тайлж програмаас гараад явчихна. Тэр үнэхээр бодит байсан учраас маш их балмагдаж. Сарын найз залуу гих програмын талаар интернетээс мэдээлэл хайж үзтэл DU компани технологи 5 мэдрэхүүгээрээ мэдрэх боломжтой. Бүр болзооны 900 сэдв буюу 900 өөр дүртэй болцох боломжтой гинэ. Тэр метронд ч ажил дээрэж виртуал болзооны талаар бодож гол дүрээ ямар бодит байсанд нь бодол давтан сууна. Захирал Пак Киномиг өрөөндөө дуудаж түүний хариуцаж буй Хавана зохиолчийн веб түүнийг юун зохиолчийн зохиол ордог хуваарь өдөр болох 5 дахь өдөр хамт засдаг болно гэж хэлдэг. Тэр өөрийн зохиолчийн бүтээлийг юун зохиолчтой хамт нэг өдөр цацуулж өрсөлдүүлэхийг хүсдэггүй ч дарга нь бол этгээд үзэх хэмээн баасан гарагццгаар болдог. Мира гэртээ харих замд нь хаа сайгүй мэдэх ёстой зохиолын гол дүр Шиугийн зураг тууц тааралтна өмнө хизээч анзаарч байгаагүй ч одоо анзаарагдаад байв. Хаа сайгүй л Шиу харагдаад байсан болохоор гэртээ ирээд шууд болзооны програм руу нэвтрэн оров. Мэдэх ёстой зохиолын гол дүр энэ араа бал зочид бодлын менежер юм. Мира вебтний гол дүрд орчихсон байлаа. Шиу бол зочид бодлын ерөнхий менежер. Мира түүний өрөөнд орж үнэхээр веб түүний зохиолтой адилхан юмаа хэмээн зогсож байтал Шиу ард нь гарч ирэн түүнийг өрөөнөөсөө хөв. Явах гэтэл бид өмнө уулзаж байсан билүү гэж Мираг шинжиж гарна. Тэгээд гинэд санаж өөрийг нь аварсан тэр өдрөөс хойш түүнийг бодож бүр шүүн бүр зүүдэлж байгаа хэмээн илүү үгсгэлж эхлэв. Тэр үнэхээр сэргийн санагдаж байсан тул шууд програмаас гарчихдаг. Ажил дээрээ ирээд жирээний хажууд байгаа зураг тууцыг буруу харуулan тавив. Өөрийн хариуцсан веб түүнийг Хавана зохиолчийн веб түүндээ нэг өдөр орох болсныг Мира мэдээд шууд дарга дээр орж Пак Киномл ийм санаа гаргасан уу гэж асуудаг. Дарга нь үгүй гэдэг ч Мира итгэхгүй түүний гаргасан санаа байх гэж бодон Пак Киномд үнэхээр их дургуун хүрдэг. Мэдсэн даруйдаа юун зохиолч руу залгатал утсан авсангүй. Хайж олдол караоке дуулж байна. Аль хэдийн мэдчихсэн стрессээ гаргаад дуул зогсно гинэ. Нэгдүгээр париг тэр зохиолчд өгүүлэг гэхэд Пак Киномд өстой Мира яасан ч бууж өгөхгүй гэдэл зохиолчоо ятгаж хурцлан шинэхэн гарч ирсэн зохиолч тантай нэг өдөр зохиолоо гарах гэж байна шүү дээ гэж бодлыг нь урьдчилдаг. Үнэхээр том өрсөлдөгчтэй болсон учраас зохиолын гол дүр болох Шиу шинэ үйл явдал тохиолдуулж үзэгчдийн анхаарлыг татах ёстой гэж санаа олох гэж суун. Гэтэл зохиолч түүнд хандан амжилт олох ёсгүй байсан зохиолын гол дүр нь хэтэрхий царайлаг байснаас болж өдийг хүртэл явлаа хэмээн өөрийгөө үнэхээр их шантарч байгаагаа. Түүний хүсэл нь энэ зохиолыг хурдан дуусгамаар байна гэдэг. Мухарлалд орчихсон Мира гадуур алхаж явахдаа дэлгүүрийн урд хоёр жоохон охин ярилцаж байхыг харан санаа олоод гэрлүүгээ яарангүнэ. Сарын найз залуу орж зохиолчийн үйл явдал адал явдал нэмж болох санаа олохоор явдаг. Шиу үнэхээр нилуун байсан ч Мира тисэж харилцан яриа өрнүүлдэг. Шиу түүнийг маргаашнаас ажилдаа ирэх хэрэггүй халлаа гин. Учир нь ажилтнтайгаа болцмааргүй байна гэдэг. Чамтай болцдог эмэгтэйчүүд бүгд л чамд амархан зөвшөөрдөг байх. Гэхдээ би тийм биш шүү. Илүү хичээл зүтгэл гаргаарэ гэдэг. Тэгээд намайг халаад өг хурдхан шиг болзъя гэж яардаг Шиу түүнийг түр ажиглая. Халахгүй гэд бүр нарийн бичгийн албаруугаа шилжүүлж ихдэг. Ярилцаж дуслаа гэж хэлэхэд нь Мира өөр газар руу шилжив. Нэгэн машин дотор орж суудал Шиугийн нарийн бичиг Минжу сууж байдгаа. Түүнийг нарийн бичгийн албанд томилогдсон тул ажлын ярилцлага авна гэд дуртай хоол, дуртай болцооны төрөл аялахыг хүсдэг газар гэж асууж гарна. Өөрөө асуужгүй хүнээр асуулгаад байхдаа яах вэ? Шал тэнэг зохиолтой юм гэд юун зохиолчийн веб түүнийг шүүмжилдэг. Дараа нь Шиугийн ажлын өрөөнд орж иртэл өрөөл өрн цэцэг байв. Эмэгтэй хүний сэтгэлийг цэцэг татдаг учраас энэхүү цэцгийг бэлдсэн юм гин. Мира маань үнэхээр их тогтлон. Тэгээ дараа нь юу байгаа вэ гэж асуудал нэгэн сувшины газар дагуулan очив. Өөр сонь содан анхаал татгуу зүйл байгаа эсхийг нь Мира дүнээс асуухад тэр ширээ дөрөн хоол бэлтчихдэг. Виртуал болзооны хоол нь хүртэл жинхэнэ мэд бүр амсаж үзтэл
Маш гоё амттай байдаг. Дараа нь дэлгүүр хийсүүлж хувцас авч өгнө. Хамгийн гоё нь хувцсан дээр дараад үзэхэд л хувцсан солигдож вертикал орчин болохоор хувцас чимэглэл, нүүрний бодолт, өсний тасалтаа хүртэл амархан өрчилжигдэг. Түүнд өмнөд хэдлэл хүртэл бэлэглэж мөрөөдлийнх нь болцоог хийж өгдөг. Энэ бүгд эмэгтэй хүний хүсдэг бүх зүйл байх. Гэнэт нэгэн санаа орж ирэн зохиолч руугаа яран очив. Josh Yu бол жинхэнэ классик дур. Эмэгтэй үзэгчдийн хүсдэг мөрөөдлийн дур юм байна. Хадуу ширүүн төрхөн түүнд зогсон хитрхийн нялуу өксүүд нь үзэгчдийг эвгүүцүүлж байгаа учраас түүн дээр нь жоохон ажиллах хэрэгтэй. Үзэгчдэд жинхэнэ баяны харийн түүх үгүй гэж хэлснээр зохиолчид маань хүртэл санаа орж ирэн зурж эхэлдэг. Мира маань үнэхээр цогцолбоотой ажлаа үргэлжлүүлэн хийсээр байв. Пак Кино Мира хоёр ажил дээрээ үлдэж зохиол дээр ажиллан сууна. Копи авах гэж буухдаа нэгнтэйгээ таалдчихав. Пак Кином түүнд хандан би санаатаагаар зохиолоо нэг өдөр гаргахаар болоогүй шүү. Мэдэн бидтэй. Чи яг л уралсан юм шиг харагдаж байна гэж хэлгээд Мира үгүй юмсан гэж хариулдаг. Тэр гартаа 2 копи барьчихсан байдаг. Нэгийг нь Мира зориулан авсан ч тэр өөрөө бууж ирж копи авсан учраас баригдахгүй тулд хоёулангийн өөрөө өмнө гэж хэлдэг. Оройжин зохиолчийн веб түүнийг хүлээн суудаг. Ашгүй 12 цагаас өмнө нэрж амжилтаагаар зохиолоо цацдаг. Мэдих ёстой веб түүнч энэ 7 хоногт 1-р байранд орч чаддаг. 1-р байранд орчихсон хүн чинь ажил дээрээ өөртөө ихтгэлтэйгээр орж ирээд Пак Киномын зүг рүү харан чи ялагдсан гэдэг харцаар хардаг. Josh Yu-гийн постэр зургийг эргүүлэн харуулад өөртөө ихтгэл төгс ажлаа үргэлжлүүлэн хийв. Гэртээ ирээд ганцаараа баяраа тэмдэглэн ахын сарын найз залуу руу ордог. Энэ удаад ч бас Josh Yu-тэй болсноо. Болцохын тулд хувийн онгоцоо авчирсан байв. Маш том хөлөг онгоцоор дагуулan бүр сүү тавих санал тавив. Тэрхүү саналд нь Мира зөвшөөрөхгүй. Далайн эрэг дээр хооллож найз охиноо болохыг гуйдаг. Энэ үед Мира жинхнээсээ догдолноо. Шиу түүн зориулан алмаазан шигтгээтэй бөгөж өгтөл яг гой хэсэг дээрээ болзооны хугацаа дуусаж орхино. Тэр үнгүй ирэхээр нэвтэж байгаа учраас эрэгтэй дүртэй 50 цагаас илүү болзож болохгүй гинэ. Josh Yu Мирад мартагдашгүй сэтгэгдэл үлдээжээ. Түүний амьдралыг самарсан мэт санагдаж байв. Тэр болзооны сэтгэгдэл үлдээх хэсэг сэтгэлдээ бичиж суун. Бэвтүүн дээрх дүрээсээ ч илүү царайлаг төрх. Гайхалтай яриа бас анзаарагдамгүй халамж. Гэхдээ түүний тачаангуй байдал бүгдийг зөвтгсөн хэмээн бичдэг. Програм хөгжүүлэгч хүртэл түүнийг сайн үнэлгээ бичсэн байна гэж магтдаг. Гэхдээ 899 дүрлсэн байхад яагаад Josh Yu-г л хамгийн шилгэн гэж бодоод байгаа юм бэ? Хэрвээ үлдсэн цагаа хайвал дараа нь харамсаж магадгүй шүү гэж дахин ашигла хэмээн санал тавьдаг. Оройн кино үзэж суухдаа надад топомын хэрэгтэй гээд виртуал болзооны програм руу дахин нэвтрэн оров. Тэн дахиад л болзооны менежер ихч хүлээж байдаг. Ахин шинэ болзоо руу явуулахыг хүсдэг хуучин найз залуугаас нь илүү сэтгэгдэл үлдээсэн. Josh Yu-гийн зүг харан зогсноо. Түүнээс илүү нэгэн байж болох болов уу хэмээн боцоор л байв. Болзооны менежер ихч түүнийг дараагийн болзоонд нийлгээтэл их сургуулийн оюутан болчихов. Ягаан цэцгэс годомжаар нэг өнөж үнэхээр армандаг байв. Ахин нэг удаа сарын найз залуу Мирагийн хүлээлтийг давж чадлаа. Гэтэл тэр залууг өөр нэг эмэгтэй ирээд аваад явчихнаа. Болзох залуу маань биш байсан юм байх та хэмээн гайхан зогсохтон өмнөх болзоон дээр нарийн бичиг байсан эмэгтэй одоо их сургуулийн найз нь болчихсон байв. Тэд их сургуулийн шинэ хэлсэгчэд гинэ. Тэрнийг Шинковод гээд нэгэн сони эрэгтэй дуудаж бүр сонин бүжиг бүжиглээд байсан тул бошуухан шиг түүнээс цогтов. Чааш жоохон явж байтал Кендагийн клубын тэмцээний тасалбар авах гэсэн хүмүүс зөндөө хожир үсгчихсэн зогсож байдаг. Мирагийн халаас нь тэрхүү тэмцээний 2 тасалбар байсан тул тэд тэмцээ үзгээр явв. Тэмцээ эхэлж хэсэг октод нэг залуугийн бэнд клубийнхан бололтой хитрхи ороос зураг дарлаа гэдэл хоорондоо муудалцаж гарнаа. Эхний тэмцээнд цоо инүү гих тамирчин ялдаг. Энэ залуу октодыг жинхэнэ галзууруулнаа. Бага автал төрөний царайлаг залуу байдаг. Тэр Мирагийн зүг харсаар байв. Энэ үед систем түүнийг дараагийн болзох залуу гэж танилцуулахад Мира бөөн баяр болдог. Тэгээд түүнтэй ойртохын тулд Кендагийн клуб дийлсэн оров. Дэд курсын эгч нар нь та хоёр инүүтэй ойртох гэж манай клубд дийлсэж байгаа бол бид хоёрыг эхлээд авах ёстой шүү гэд хөөрхөн сүрдүүлээд авав. Мираж баярлаж сургуулийн хамгийн царайлаг алдартай залуу надад сайн гэж үдээ ямар гоё сэдв бэ гэдэл бөөн баяр болов. Шинэ нэлсэгчдийг цуглуулan клубынхаа анхны уулзалтаа хийхэд тэргүүлэгч нь инүүтэй хамт явж байсан эмэгтэй байв. Эхний өдөр учраас нэгээрээ гарч ирээд туршиж үзье гэж хэлгээд Мира нисэж буй цэцгийн дэлбэг барьж авах гэж байгаад гараа өргөчгөв. Түүний гараа дээр гэж дивжэн дээр дуудаж түүн туслахаар инүү гарч ирв. Тэгээд хідэн арга зааж өгтөл Мира эхний оролцоогоор бол маш сайн хийж бүгдийг алмааруулна. Ямар ч эвсэлгүй хүн чинь виртуал орчинд бол хөлгөөний эвсэлтэй болчихсон байв. Тэгээд бүр инүүг ялчихдаг. Ингэснээрээ анхаарлын төвд орчгож байгаамаа. Болзоогоо төрглүүлэх гээд инуугаас хамт хоолнд орё хэмээн урьдаг. Тэр хариуд нь дараа нь илүү дотн болбол хамтдаа хооллоё гэж хэлээд явдаг ч клубын тэргүүндээ хооллохоор болчихов. Надад сайн биш юм уу яхаараа гэдэл болзооны менежер дээр очин гомдолноо. Мэдээж надад сайн байх ёстой биз дээ. Энд чинь сарын найз залуу байгаад гэж хэлгээд менежер түүнд хандан чи жоохон буруугаар ойлгочихсон болол те. Тэгвэл энд байгаа 900 хүн бүгд чиний араас гүн гэж бодсон юм уу гэдэг. Дөрөв дуусан дууслаа түүн сайн болохгүй байх магадaltaй гинэ. Сайн энүүд таалагдахгүй бол дахиад өөр эрэхтэй сонгоод өгье. Чамд одоо цаг үлдээгүй. Маш удаан програм дотор байлаа гэж хэлэхэд тэр санаж програмаас гардаг. Маргааш нь ажил дээрээ очиод унтаж гарнаа. Шүнжин болзооны програм ашиглажсэн хүн чинь ядарсан байж таарна. Амралтын өрөөнд орж унтаж байхад нь Пак Кином орж ирэн харцгаад Мираг унтуулахыг хүсэж чимээ гаргалгүй гэрлийг нь хүртэл унтрааж байхад
Ажлынхан залуу орж ирээд Мираг унтаж байгааг тоосон чинжгүй гэрэл асааж чанга их чинь ярьж эхэлдэг. Мирагийн утсан дуугарч дарга нь өрөөндөө дуудав. Юун зохиолчид амралт хэрэгтэй байгаа учраас 2-7 хоногийн чөлөө авсан гинэ. Мираг үнэхээр сайн хичээлээ гэж дарга нь магтдаг. Зохиолч нь амралт авсан болохоор түүндэж бас зав гарна. Найзтайгаа хамт гэртээ бариа тэмдэглэдэг. Тэд 20 нас руугаа буцаж очивол юу хийх тухайгаа ярилцав. Мира одоогоос тийс өөрөөр амьдрмаар байна гэдэг. Тэр сайн хүнтэй болов шууд зөрөгтэйгээр сэтгэлээ илчилдэг ч юм уу тийс өөр бүгдийг идэвхтэй хийж үзэх байсан гэмээр ярив. Найз нь түүнийг шоолж инээгээд чи ч 20 наснда амар идэвхтэй байсан штэ. Наоми сайн байсан Ким Сэжүнийг эргүүлж байгаад өргөсөн биз дээ. Марчихсан юм уу гин. Тэр тухай марцсан байсан Мира үнэхээр л өөрийгөө ямар цаг залбаатай нэгэн байснаа сандаг. Би одоо яагаад ийм болчихсон юм болоо? Сэжүнтэй олон жил өргөсний эцэс салсан. Нас маань ч нэмэгдсэн учраас ийм болчихсон юм болов уу гэж боддог. Найзаагаа явуулчаа дахин болцгоо шийднэ. Энэ удаад үнэхээр идэвхтэй эргүүлж эхлэв. Хажууд нь очиж суугаад урдуур хайгуур нь эргэлдээд үсээ шидэлсэн ч энэ удадаггүй. Бүр Мирагаас зүхтаад эхэлдэг. Бэлтгэлийн зааланд очтол тэр хоёроос өөр хүмүүс ирээгүй байв. Мирад хувцсыг нь өмсгöd туслахад тоглоод бөө юм болно. Гэтэл эртээд их шиг харж үзэхгүй шүү. Жинхнээсээ тулалдъя гэдэг. Юу армантик байтал бүр тулаан хийхээр болчихлоо. Их сургуулийн од гэд байсан чинь сэлэм тулаан хийлэхээр болчихлоо гэд Мира хамаг ураа инууд гаргадаг. Клубын тэргүүн орж ирэхэд аль хизээний Мира маань ялалт байгуулчихсан зогсож байна. Их сургуулийн клубийнхэн уламжлалт ёсоор шинэ нэлсэгчтэй хүлээн авч хоолнд ордог. Мира бөөн баяр болж нэг юм залуу насны ирч хүчээ мэдэрч байна гэж хөгтөөл хальж утгаад бараг үзүүлбэр үзүүлнэ. Тэр үед инүү оройтож ирж таардаг. Ирснээ клубын тэргүүний хажууд суугаад тэд их дотн байна. Мира түүнд нэг дургуунд хүрнэ. Хараад байхад Наомитэй адилхан юм гэдэл дургуун хүрнэ. Спортоо сайн зурагтаад сайн мондог юмаа гэж бүгд түүнийг магтаж байхад Мира тийм бишээ гэдэл даруухан загиндагч инүү түүнд даруй занч нэгтвэл хор болондоо гин. Мира хариуд нь чи надад дургүй юм уу гэд асуучхав. Буруу ойлголт өгсөн бол уучлаарай гэж ууршлалт гуйдагч. Яг тэр мөчөд Мира түүний өмнө очиж зогсоод би тань сайн юм л да гэд хэлчихв. Мирагийн чихэнд бид нэг нэгийгээ танаад удаагүй байгаа юмсан гэж хэлв. Орой хоолны дараа бүгд явхад Мира түүний араас дагаа залдаггүй. Сургууль руу явж байгаа юм бол араас дагалгүй хажууд яв хэмээн түүн зөвшөөрлөгөө. Түүнээс тэргүүлэгчид сайн юм уу? Юунд дуртай вэ гэж баахан асуулт асуунаа. Илүү татан болох гэд ярвжилж байгаа болохоор мэдээл цуглуулж байв. Тэд алхаж явдал гинэд бороо оров. Энэ удаад Мира бараг л гол дүрийн хэрэгтэй шиг зан гаргаж өмсөж явсан хувцаа түүний дээгүүр нөмөргөд бороон дундуур гөв. Инүү бороонд очихсан учраас хувцаа хатаагаад явхаар болж оюутны байрны угаалгын хэсэгт ордог. Мираг одоо яваа гэхэд би энэ таныг хараад сууж баймаар байна гэж хэлэхдээ тэр хариуд нь би ийм хүн өмнө нь харж байсангүй. Чи үнэхээр шийдэмгий хүн бололтой гин. Яг тэр үед Мира өөрийгөө ийм гэдгийг анзаараагүй юмсан хэмээн урдын явдлыг сандаг. Хуучин найз залуудаа төрүүл сэтгэлээ илчилж шийдэмгий нэгэн байснаа санаж суухад инүү түн рүү дөхөж ирээд үнсгэнүү гэж бодтол өсчин орчихсон байна ханаа түрхэн явж хатаа гиснэ. Тэргүүлэгчид би сайн бишээ хэмээн хэлв. Түүний талаар бодон сунаа. Компьютерийн дэлгэцэн дээр хүртэл түүний дүрс нь харагдаж хажуу тийш хартал нөгөө талын дэлгэцэн дээр хуучин найз залуугийнхын дүрс харагдахад уур нь хурчууд л дэлгэцээ хаачдаг. Петронд хуучин найз залуугийнхаа сошиал хаяг руу орж үзтэл сүд бүсгүүтэйгээ ахуулсан зураг оруулахдаа сүд бүсгүүгийнхаа гой гарсан зургийг л оруулна гэсэн утгатай тексттэй байдаг. Өмнө нь Миратаа өргөж байхдаа дандаа л өөрийнхөө гой гарсан зургийг оруулдаг байсан хүн шүү дээ. Дургуун хөлсөндөө түүнийг блоклчихв. Урдын явдлыг сануулсан учраас виртуал болцооны программыг ашиглахгүй гэж бодож хэвтэж байснаа ахин нэг удаа болцож үзгээр болов. Намын санд хичээлээ хийн суугаа инүүгийн зүг харав. Гэтэл тэр түүний зүг босож ирээд хамтаа хаалцгаая гэдэг. Энэ мөчөөс эхлэн тэд болцож эхэлнэ. Амьдралын хэм маяг нь өөрчлөгдчихсөн хүн чинь дутуу нойртой ажил дээр үргэлжил дэвшээлгэж явна. Үүнийг пак кином ажигласаар л байдаг. Мира сарын найз залууд бүх анхаарлаа төвлөрүүлдэг. Ахин нэг клубын уулзалтын үеэр инүү түүнд би одоо хүртэл чиний дээдгүүсийн ах хэвээрээ юм уу хэмээн хэлдэг. Бодит амьдрал дээр Мира ажлынхаа оройн хоолноос цухтаж гартал гадаа бороо орж байв. Гинам хүртэл гарч ирж тааран. Мирагаас чи одоо гэрлүүгээ харих уу ажил руугаа явах уу гэж асуув. Бодвол хөргөж өгөх санаатай байгаа бололтой. Мираш түн дургүй юм чин намайг гэр ажил хоёроос өөр газар явдаггүй гэж бодсон юм байх та. Юу вэ гэж бодохдоо өөрийгөө болцоодоо гэд хэлчихдэг. Тэгвэл тэр хүн чи ирж авах байлгүй дээ те гэж хэлээд зүгрээд илгээ түүнийг орхин явв. Борон чалт нороод гэртээ орж ирнэ. Хуучин найз залуугийнх нь хормын урилга ангийн групп чатанд ирсэн байв. Мираг тэр групп чатанд байдгийг нь мэдсээр байж хормын урилга явуулж л дээ. Нэг нь танихгүй дугаараас дуудлага орж иртэл хуучин найз залуу нь байдаг. Хормын урилгыг группэд юмын оруулсан байсан уучлаарай гэв. Түүнтэй зүгээр юм шиг уцаар ярьдагч Мирад үнэхээр хэцүү байна. Орой 10 цаг болж байхад сарын найз залуугийнх нь цагийн ирэх 4 цагийн дараа дуусна гэх мэдэгдэл ирв. Түүнд үнэхээр хэцүү байсан ч программын эрхийг ашиглахын тулд болцоонд ахин явв.
Энэ удаа тэр автобусанд цонхны зүг харан түүнээс салдаг өдрийн дурсамжийг санан уйлан зуна. Энэ үед Инүү түүний хажууд ирж суугаад юу болсныг нь асуухад юу ч болоогүй л гэдэг. Мөрөөд ирлүүлээ жүүж бодлогүй жаахан амраад ав гэв. Мира хуучин найз залуугаасаа салснаас хойш нэг ч удаа үерхэж эхэлгээд тэд ямар байсныг бодож байгаагүй. Тэд ч бас догдолж хайрн гал халуун байсан үе бий. Гэхдээ цаг хугацаа өнгөрөхөд тэр нь алга болжээ. Гэхдээ сайхан дурсамжиж үлдсэн. Гүнхтэй дурсамжиж үлдсэн. Гэхдээ одоо бодох нэ би чамайг үзэн ядах ёсгүй юм байна хэмээн түүнийг тавьж явуулах цаг нь болсныг ойлгодог. Автобус хүрэх газраа ирж бүх оюутнууд бууччихжээ. Мира л ундаа тоцорчихсон байв. Тэнгэр цүүл доод харваж байхад Инүү түүнийг илүү араас харуулъя гэд нэгэн газар дагуулan очив. Нар жаргаж тэнгэрийн хаяа ягараад л сүүл доод харваж үнэхэрийн үзэсгэлэнтэй дүрслэл харагддаг. Та надад сайн уу? Эсвэл одоо ч гэсэн үгүй юу хэмээн асуухад тэр хариуд нь юу ч хэлэлгүй нэмсэглэн суув. Тэр үед Мира хуучин найз залуу Сэжүнээсээ асууж чадахгүй асуултаа түүнээс асуудаг. Хэрвээ та дараа нь өөр эмэгтэйтэй гэрлэгээр болбол намайг мартах уу? Гэрлээд ой санамж алдахгүй учраас бүгдийг нь санаж байх биш үү? Сэтгэлээ мартсан ч дурсамж нь үлдэх байлгүй дээ гэв. Ахин нэг асуулт асуув. Тэгвэл та юуг нь санах юм? Сүүлчийн төрхөөр нь үү эсвэл анхны төрхөөр нь үү? Бүгд чи болохоор бүгдийг нь санах байх. Анхныхан ч тэр, төгсгөлийнхэн ч тэр гэж хэлв. Энэ үед Мира сонсох ёстой үгээ сонссон мэт тайтгарч гүнзгий амьсгал авдаг. Хайртай хүнээ үзэн ядах биш зүгээр бүтээсэн бүх дурсамжаа нандинаж цаашдын амьдралд сайн сайхан бүхнийг хүсэж явуулах ёстой. Мираг шалгаж байсан асуудал шийдэгдчихгэл болдог. Эцэст нь Инүү Мираг үнсэг гэж ойртол түүнтэй болцох үнгүй 50 цагийн хугацаа дуусав. Дандаа л гоё хэсэг дээрээ тусаж байх юм гээд Мира үнэхээр гуралдаг. Инүүтэй болцсон үнэлгээгээ өгнө үү гэхтэн түүнд 5 од өгнө. Ингээд 1 сарын үнгүй нэвтрэх хэрхэн дуусаж Мира ингийн амьдралтаа эргэн оров. Дарга нь хурал дээр улирал бүр зохиогддог тэмцээний багуудыг хуваарлав. Романтик уран зөгнөлт сэдвээр Мирагийн ном 2-1 баг болчихдог. Ажлынхнаараа хооллох үед дандаа л уулзалт алгасдаг байсан хоёр хоёулаа арчигсан сууж байна. Ажлын найзууд нь Мираг сүүлийн үед их гонигтай харагдаж байна. Ганцаарцсан юм уу? Надад танилцах залуу байна. Зуучлаад өгье гинэ. Мира согор болзоо юм уу гэдэл дуртай байдаг. Түүнийгээ мэдгэдгийг хүсдэггүй. Яг сонирхоо зургийг нь харах гэж байтал геном дундуур нь орж ирээд чи нэг хүнтэй болзоод байгаа биш билүү гин. Өмнө болзоонд явлаа гэж худал хэлэхэд нь тэгээд бодчихож. Үгүй тэр чинь ганцхан болзоо байсан юм гэж өөрийгөө эвгүй байдлаас гаргадагч найзууд нь надад хэлсэнгүй гэдэл гондолж орхино. Геномоос болоод цохор болзоогоо алдчихав. Дургу дээрээ бүр дургу болоод байгаа юм. Орой хоолны дараа геном дунаас уучлалт говь. Хувийн амьдралыг нь олон нийтэд дэлгэсэн дуучлаарэ. Мөн нэг баг болсондоо баяртай байна гинэ. Тэд цааш явж байтал 2 такси зэрэгцэн зогсож байна. Эхнийхт нь түүнийг суугээд арийнхт нь Мира өөрөө суутал Инчоны такси байж таарна түүний гэрлөө явахгүй гин. Ахаад л мэдэж байснаа хэлэхгүйгээд дургуун хүрдэг. Найз Жион түүн рүү залгаж маргааш ангийнхан найзын шинэ байрны найр болно гэдгийг сануулав. Шинэ гэрийн найранд очихдоо юу өгөх вэ гэж сонгож ядан дэлгүүр хийсэж явтал нэгэн дэлгүүрийн гадаа орох гээд маш урт дараа л үсчихсэн байдаг. Тэр нь сарын найз залуугийн дэлгүүр байв. Тэр үед сарын найз залуугийн ажилтан Мираг таниж мэдлдэг. Сарын найз залуу програм нээлттэй хийж амжилтаа яваа гинэ. Та нэвтэрч явж байгаа юу гэж асуухад Мира аль дээр орхоо болсноо хэлв. Өөр хэрэгээр явж байсан тул салхиос хийгээ цааш явлаа. Жион найзан залгаж маргаашийн уулзалтанд түүнтэй танилцуулах өөр нэгэн хүн ирнэ. Аятайхан хувцлаад ирээрэй гэдэг. Түүнд хэлэлгүй шийдсэндээ ууршилт гойсон ч Мира хариуд нь сайн юм болж гинэ. Маргааш нь Мира хоцорч ирэхдээ гангалчихсан ирдэг. Түүнтэй танилцах хүн ч дажгүй нэгэн байв. Хамтаа хооллож, тоглоом тоглож оройг хөвгөлтэй өнгөрөв. Тэр хоёр тааш тохироод байсанд найзууд нь ч баяртай байдаг. Дахин уулзгаар болж Мира ажлын өдрүүдэд завгүй байсан учраас дараагийн хагасны завтай хэсгээ шалгаад хариу хэдий гэж илтгэр хэлэхэд нөгөө эрэгтэй чинь дайш тавлангуй өнгөөр Мираг шуудхан хариугаа хэл. Бид хүүхдүүд биш гэдэл илт дараад эхлэв. Мирагийн дургуунд гүрч түүнийг шууд орхиод явнаа. Тэр орой ганцаараа сууж уугаад баг зэрэг согтчихсан гэрлүүгээ алхаж явхад цас тэнгэрээс бодрон орхоод цэцгийн дэлбээ орж байна гэж хараад замын цаана Инүүг зогсож байна гэж хий юм харав. Баярлаад гүгээд очтол постэр зураг байж таардаг. Гэртээ ирээд сарын найз залуугийн эрхийг авах гэтэл төлбөр нь сарын 500 мянган вон байдаг. Арай л үнэтэй. Гэсэн ч бодож үзтэл жинхэнэ амьдрал дээр болцвол үнэч их мөнгө зарцуулах юм байна гэд тэр эрхийг нь худалдаад авчихнаа. Ингээд сарын найз залуу дахин нэвтрэн оров. Тэнд яг л гүнжийн өрөө шиг газар өгтөж авав. Тэнд болцооны менежер ихч байж тааран энэ газрыг Мирагийн гэр гэж хэлв. Төлбөр төлж бүртгүүлсэн болохоор бэлэглэж байгаа юм гин. Байшин дотор явж үзгээд орд харшгал байв. Хувцсны өрөөнд нь Чошиугийн авч өгсөн даашинз байдаг. Бэлгэнд авсан эд зүйлсэнд хадгалагдаж сар бүр шин зүйлээр солигддог гинэ. Гаднах хэсгийг нь харахад үнэхээр үзэсгэлэнтэй газар байдаг. Болцооны менежер түүнийг болцоонд нь явуулах гэтэл өмнөх болцоон дээр хамгийн гоё үе дээрээ дуусчихсан юм аа. Сая энүүтэй байсан үеэсээ эхэлмээр байна гэдэг ч боломжгүй гинэ.
Сайн энүүдээ болцмаар байвал тансаг зэрэглэлийн хэрэглэгч болох ёстой гэв. Гэсэн санаа зовх хэрэггүй. Сайн энүүд чоо ишүүгээс гадна 898 эрэгтэй байгаа гэд болцоогоо эхлүүлдэг. Энэ удаад онгоцны үйлчлэгч болчихов. Зорчигчийн ачааг өргөж дийлэхгүй байтал нэгэн гадаад эрэгтэй түүнд туслав. Энэ удаад гадаад хүн юм уу гэд баярлдагч нөгөө эрэгтэй чинь алан хэдэгч байж таарав. Мирад буу тулган сурдуулгаад чихэн гол дүрийн эрэгтэй гарч ирнэ. Түүнд туслан алан хэдэгч нарын гараас авардаг. Тагнуулын төв газрын ажилтан бэ хинүү. Тэр бол дараагийн болзоо залуу нь. Алан хэдэгч нарын нэгэн тэдэн рүү дайрч онгоцны цонхыг хагалгаад байдгаараа айчсан Мира надад тохирохгүй юм байна гэд шууд гарч явдаг. Гэтэл дүрс солигдсон энэ удаад эмч болчихжээ. Өвчтөн нүхлээ яаж чадахгүй сууж байтал ахлах эмчин бололтой нэгэн эрэгтэй ирж туслав. Хүн алах төглөө гэж загнаад буу юм болно. Тэгснээ гинэд чи яагаад надад хариу өгдөггүй билээ? 7 хоног хүлээлээ гэж хэлв. Би чамд хайртай надад боломж өгөх үү гэж хэлдэг. Дараагийн болцоонууд нь бүр сонирхолтой болж эхлэв. Ганц бие тамд хүртэл оролцоод өмгөөлөгч болчихсон өсөлдөгчтэйгөө болцоод л дээр үед Баян айлын хаатан болж дайсантайгаа хүртэл дурлалцаж, суперод болж хамгаалагчтайгаа болцож, бодит амьдрал дээр мэдэрч чадахгүй бүхнийг мэдэрч байв. Энэ үед Мирагийн толгойд бодит амьдрал дээр хүртэл сайхан залуучууд зөндөө байдаг. Яагаад бодитоор болцоонд явж болохгүй гэсэн бодол орж ирв. Гэтэл Мира царын найз залуу илүү таалагдсаар байдаг. Бүр болзооны мэрэгжилтэн болчихсон. Ажлын газрын найз нь дүү залуутай болсон чинь төрсөн өдрийн минь игчээ гэж бичсэн учраас хариу бичиж чадалгүй байна гэхтэн тусалж өмнөөс нь зурус илгээгээд дараагийн болзоог нь хүртэл төлөвлөж өгөв. Ахаад л 4 өдрийн орой зохиолоо хүлээн сунаа. Ашгүй зохиол нь нэрж постлон гэртээ хараад хартал вебтун дээр үг үсгийн алдаа гарчихсан байдаг. Маргаашин дарган загнаад бөөн юм болно. Пакином хүртэл үгийн алдаан дээр нь дөрөөлөөд тэр үгийг нь ашиглаж түүнийг шоглоод байна. Мира юун зохиолчд уурлаж одооноос зохиолоо 7 цагаас өмнө явуулж байгаарай гэж зөндөө урт зурус явуулдаг. Сэтгэлээр унсан Мира өөрийгөө татгуулах гэж ахин сарын найз залуу руу ордог. Удахгүй сарын эрхэн дуусах гэж байгаа учраас болцохгүй гэж зогсож байтал програм дунд дахин нэг болцоо санал болгов. Энэ удаад офисын ажилтан Мира болчихов. Гэтэл энүү гараад ирнэ. Их сургуулийн оюутан биш 10 жилийн дараах энүү байдаг. Энэ бол сарын найз залуугийн зал байв. Хугацаанд тусаж байгаа учраас ахин сунгуулах зал. Гэсэн ч Мира дахиад л хурдчихв. Энэ төгснийхаа дараа ангийн найзуудтайгаа компани байгуулж амжилттай ажиллаж байгаа. Мира энэ удаад өөрийн жинхэнэ ажил болох Webtoon-ы продюсер гэж өөрийгөө танилцуулахад програм цаанаас нь түүнд нэрийн хувцас хийгээд өгөв. Тэд хооллож дуусаад салах ёс хийж програмаас гартал Мирагийн утсан дуурав. Гэтэл өөрийнх нь утас руу инөө залгадаг. Мира гайхаж зааврыг уншиж үзтэл энгийн хэрэглэгчээс бусад хэрэглэгчид найз залуугаасаа дуудлага зураг авах боломжтой гэд бичигдсэн байдаг. Мира төлбөрөө нэмж төлсөн учраас шатлал ахиж нэмэлт үйлчилгээнүүд авч байгаа нь. Унтах хүртлээр тэд уцаар ярьж дараагийн болцоогоо хүртэл төлөвлөдөг. Маргааш нь ажилдаа хоцорч очтол гинам дүнд копи хийгээд тавьчихсан байв. Ажлаа ярилцах зуур тэд хөнгөө маргалтаад авдаг. Яахав дээ Мира дүнд дургу болохоор хүн дээр хүлээж аваад байгаа юм. Бодит амьдрал дээр залуугаас анхаарал халамж тавьсан зурус авдаггүй Мира энүүгийн зурусуудад үнэхээр их баярлнаа. Ажлынх нь бүгд гадуур хооллохгүй болж гинамтайгаа хамт хоолнд орохоос аргагүй төрөв. Хоолнд орохдоо гинам ёрлоодч байгаа юм шиг, санаа тавиадч байгаа юм шиг тодорхойгүй сонин асуултууд асууж түүнийг зовоогоод байдаг. Ажил тарсны дараа Мира гэрлүүгээ яаран гүйж дараагийн болцоондоо явна. Энүүтэй хамт аимшигын кино үзэж гарнаас нь попкорн идэж сэтгэл нь маш их хөдлөв. Ажлын газарт нь очиж дээвэр дээр нь гараад нар жаргах үед тэд үнэхээр төгс болцоо хийдэг. Ажил дээрээ энүүгийн талаар бодож анхаарал нь төвлөрч өгдөггүй. Ажлаа тараад өөртөө олдог жохон чөлөө цагаа сарын найз залуу дотор өнгөрүүлж байв. Энүүдээ маш олон төгс болцоонд явдаг. Цаг хугацаа өнгөрч байгааг анзаарах цогоогүй байдаг. Өмнө нь авч чадаагүй үнсэлтэй хүртэл авнаа. Сайн найз Жион найз залуугаас салчихжээ. Мира дээр ирээд уйлж унжаад бөө юм болно. Шархалсан найзыгаа харсан Мира сарын найз залуу болох энүүгаасаа энд түүнтэй болцож байгаа нь зөв сонголт болов уу гэж асуухад тэр хэрэгцэх хэрэггүй хэмээн түүнийг тайлгаруулж чадав. Ажлын хоолны цагаар Мирагийн хоолны багт геном нэгтчихсэн байна. Тэд энэ 7 хоногт нэг семинар зуух ёстой юм байна л да. Семинарч гэж ер нь бол ажлын зугаалга. Гэвч Мира явахгүйгаа хэлтэл ажлынх нь найзууд 2 жилийн өмнө семинарч яваагүйгээс болж дарга чамд яаж хандсныг санаарай гэдэг. Тэр геномыг явахгүй байх гэж бодтол тэр энэ удаад семинарт очино гинэ. Энэ муу чөтгөр даргад тал засаж очихын л дээ гэж дургуун хүрв. Энэ удаад ганцаараа даргын хараанд өртөхгүй тулд аргагүй эрхэнд 2 өдрийн семинарт явахаар болдог. Компани семинарын үйл ажиллагаа нь жинхэнэ номын цагаан солиодон хэмбэ гэх тэмцээнээр эхэлдэг. Энэ тэмцээн дээр Мира болон Генам хоёрын дунд жинхэнэ өрсөлдөөн өрнөж харамсалтайгаа нь Мира ялагдчихав. Дараа нь нуусан эрдэнэс олох тэмцээн болж бичлэг хийж явсан эмэгтэй 60 хөлдөөс очихдоо уцаа ус руу унгачдаг. Хилцээхэн залуу авч өгөх гэдэг ч хүүтэн ус руу орох зориг нь тутчихав. Яг тэр мөчөд Генам ус руу орж уцыг нь авч өгснөөр тэнд буй эмэгтэйчүүд дунд бараг л баатар шиг санагднаа. Оройн нь ажлынхнаараа ууз зудаг. Нилээн согчсон Генам
Сөөжүүний шил болон таг хоёрыг бүртгэж шил болон тагны тоо зөрүүд байна гэдэл нэг таг хайгаад байна. Мира салхилах гэж гараад түүнийг ажлынхаа нэг эмэгтэйдээ дотн байгааг олоод харцгаав. Маргааш нь тэднийг дотно гэж бодтол машин суухдаа арын суудал дээр нөгөө эмэгтэйт нь суугаад цуг суусангүй. Ажлынханд 2 хүн эрт буугаад явчихав. Гинам Мира гэрт нь хүргэж өгнө. Тэгээд бас надад таалагддаг гэж сэтгэлээ илчилчихв. Мира балмагдаад хэсэг юур дуурсангүй. Гайхаж байтал араас нь машин эрт сигналдаад яриаг нь тасалж тэд салах ёсгийв. Мира тэр үгэнд үнэхээр итгэж өгөхгүй бодон сууна. Ажлынхан нэмэгтэй Гинамаас болцоонд явахыг асуусан ч тэр шууд татгалцсан гинэ. Түүнийг орж ирэхэд нь сэтгэлээ илчилсэн, сэтгэлийн үгэн сонсон хоёр шууд л нуугдаж эхлэв. Ядаж байгаад хурлын үеэр таалагддаг гэсэн хэлэгтэй үгнүүд маш ихээр ашиглагдаж Мира галзуурах шахав. Гинам түүнээс хариултаа авахыг хүсдэгч өөрийгөө хүнтэй үерхэж байгаа гэд худал хэлчихнэ. Програмтай л үерхэж байгаа шүү дээ. Оройн гэртээ ирээд инуута мөсөн гулгуурн дээр болцож яг л тамирчин шиг гулгадаг. Тэгээд Гинамыг өөртөө сэтгэлээ илчилсэн тухай найз залуутай гэсэн чинь шууд л заа гэсэн. Үнэхээр сонин хүнгээд ярьдаг. Шархалсан найз нь нүсний засалтаа өөрчлөх гээд Мираг өчтөн дагуулan ирэв. Энэ үеэр тэнд байгаа бүсгүүчүүд Сайнугийн талаар ярьж байхыг олж харав. Түүний болцооны талаар бүр ном гарчихсан. Мира зориулсан хийсэн бүх зүйлс нь тэнд байдаг. Эмэгтэйчүүд дунд маш алдартай байгаа дүр гэдгийг нь олж мэднэ. Энэ явдлаас болж Мира маш их сэтгэлээр унав. Инуута уулзгаар сарын найз залуу руу нэвтэрдэгч түүний барьсан гинтийн бэлгэнд бүр догдолгүй болчихов. Нэг л хүйтэн хүндий. Инууш түүнийг анзаарнаа. Түүний хэлсэн сэтгэл татам мөг сүултэл нь Мираг хурхаа төгтөг. Гэвч түүнийг бодит бус гэдгийг Мира ойлгосон учраас салих ёсгийв. Намайг яаж ингэж хуурч чадаж байна? Хураадлын дотроо байлгаад байх юм. Би одоо бүртгэлээ цуцалчихъя л та гэд гарах гэхэд түүнд өгсөн гэр хувцснуудаа сэтгэл нь хорогдоод л байв. Түүнийг бүртгэлээ цуцлах гэж байгааг мэдчихсэн болзооны менежер эгч гинэт гарч ирэн түүнийг ятгахаа шийднэ. Мира түүнээс Сайну хэдэн эмэгтэйтэй болцдгийг нь мэдхийг хүсв. Тэр 12432 эмэгтэйтэй зэрэг болсож байгаа гинэ. Хэл тусаагүй байхад 2 эмэгтэй нэмэгдчихдэг. Тэгээд нэмэгдээд л байв. Надад хийсэн бүх зүйлийг 12,000 эмэгтэй хийсэн юм уу гэд бухимдаж эхлэв. Сайну олон эмэгтэйтэй уулздаг болохоор чи дургүй байгаа юм уу? Тэгвэл гаргалгаа байна гэд зөвхөн түүнэл зориулсан залууг зуучилж өгье гин. Сарын найз залуу дотор 900 биш 901 залуу байдаг. Бид бүртгэл бурд ганц зөвхөн тэр хэрэглэгчид зориулагдсан найз залууг бүтээж чадна гэв. Түүн төгс тохирох залууг бүтээж өгье хэмээн нарийн судалгаа авдаг. Ийхүү түүн тохирох төгс залуу бүтээгдэж дууслаа. Мира үнэхээр их хүлээлттэй байна. Хүзүүний альчуурын салгинд хийсгээд нэгэн мотоциклтэй залуу гарч ирэн барьж авав. Энэ залуу бол Мира тохирох төгс залуу. Гуйон ил байв. Түүнийг харах мөчөд шоконд ордог. Учир нь тэр хүн бол түүний хамгийн их үзэн яддаг геномтой маш төстэй нэгэн байв. Мира төгс тохирох залуу тэр юм гэж үдээ. Түүн тохирох төгс залуу яагаараа геномтой адилхан царайтай байдаг билээ гэдэл болзооны менежерд очиж зарга мэдүүлв. Гэвч ахиж 901 дахь залууг бүтээж өгч чадахгүй учраас түүнтэй нэг удаа болцоод үз гэж хэлдэг. Програмаас гарч лавлах руу залгахтал ажлын цаг дууссан гэд холбогддгүй. Маргааш нь ажил дээрээ очтол геномтой тааралцсан даруйдаа сандарч ажлын дундуур түүнийг сим ажиглаад л нэг л сонирн байсан учраас тэр ч гэсэн тэр үйлийг нь ажиглаж чав. Гэхдээ сайн бодоод үзвал тэр нүд хамар уруулын хүртэл миний стил мөнлөлтөө хөмийн хэсэг бодол татдаг. Салаатуудаагүй найз Жион найл хизээний сохор болзоонд яваад эхэлчихсэн байв. Тэр хэлэхдээ бид тийм залуу биш, хурдхан өөр тохирох хүнээ олох хэрэгтэй гэв. Мира түүнд туслахын тулд өөрийн таньдаг хүмүүсээс тохирох хүн хайж өгөхөөр болдогч бүгд гэрэлчихсэн байдаг. Мира үнэхээр тажгүй залуу үлдээгүй юм гэж юу гэдэл гайхаж орхиноо. Удаан бодож үзсний эцэс ён илдээ болцож үзэхээр шийддэг. Энэ удаад Миригийн дур бол дэлхийгээр аялагч байв. Энэ бол түүний мөрөөдөл яг л мөрөөдлийнхөө гол дур болчихжээ. Түүний машинаас утаа гараад байсан учраас хэлэхээр араас нь явж байсан юм аа. Эвдэрчгэж гэв. Тиймээс түүнийг ойрхон буудлах газар хүргэж өгөхөөр мотоцикл дээрээ суулган дагуулan явдаг. Араас нь тэврэн явхад нуруу нүнхээр түшигтэй байв. Өнөр нь хүртэл яг түүний дуртай өнөр байв. Түүнийг нэгэн газар дагуулan очив. Ён илийн найз гих бонгор залуу түүнд зориулан коктейл найруулан өгтөл үнэхээр төгс амттай байдаг. Ён ил түүнээс яагаад энэ хүртэл ганцаараа аялаж байгаа юм бэ хэмээн асуухад сэтгэлээ цэгцэлхийг хүссэн юм аа. Саяхан найз залуугаасаа салсан. Тэр намайг 12,000 эмэгтэйтэй араар тавьсан гэж хэлж алмааруулж орхино. Буудлах газраа орж иртэл их сургуулийн найз Сүүжин байж байв. Гэвч тэр энэ удаад ууртай Ёг гэдэг Юра гэх нэртэй аялагч эмэгтэй болчихож. Түүнийг харсан даруйдаа л уурлаад дургуухан байдаг. Ён ил чөлөө сэтгэлгээтэй хэрнээ уран зураг зурдаг гэв. Мирагийн мөрөөдлийн залуу нь аль сурагч байх үеэс нь л чөлөө сэтгэлгээтэй иршүүд хэрнээ уран зураг зурдаг. Хүмүүсийг холжчихсан мэт өрмөц нэгэн байсан. Програм түүнд таалагдах нэгнийг бүтээж өгчээ. Энэ удаагийн болцооноос сэтгэл хангалуун гардаг. Ажил дээрээ хэлцээх нь болзооны талаар ярилцаж байгаад сарын найз залуугийн талаар яриад эхлэв. Хин тийм юм ашигладаг байна. Мөнгөний гарц гэж муулахт нь ам дагуулад л байв. Мира Гиннамын зүг харж өөрийгөө догдолж байна уу үгүй юу гэж шалгаж үзэхэд түүнийг хараад үнэхээр л догдлохгүй байсан баярлдаг. Ахин сарын найз залуу дотор
дотор орж Ён илдээ далайн эргээр болцож усан дотор тоглодог. Түүний зурсан зургууд нь дандаа л хосууд байв. Тэр зурх хосуудаа сонгохдоо ирээдүйдээ эргэлздэггүй. Урдаа байгаа хүндээ л анхаардаг хүмүүсийг сонгож зурдаг гэв. Нар жаргаж ойн замаар буцаж явдал Ён ил төөрсөн гэдгээ хэлэхэд гэнэт эргэн тойронд аимшигтай болов. Мэрагийн дуртай аимшигын киноны хэсэг шиг болчихов. Буудлын эзний нохоо гарч ирэн тэд замаа олдог. Ён ил түүнд гэрэл цох барьж өгөн эргэн тойрон гэрэлтэж үзэсгэлэнтэй дурсал харагддаг. Программаас гарсан ч түүний зурх хүчтэй цохилсоор л байдаг. Ажил дээрээ очиход дарга нь Гиннам Мира хоёрыг өрөөндөө дуудаж нэгэн мэдээ дуулгав. Гэр ахуйн барааны сурчлагаанд Хавана оролцохоор болсон гэв. Бас тэдний хариуцж буй зохиолчдын вебтүүн шагнал гардуулах ёслол нэр дэвсэн хэмээн хэлдэг. Тэндээс гарсан даруйдаа Гиннам түүнд намайг харах эвгүй байгаа гэдгийг чинь ойлгож байна. Гэхдээ илт мэдэгдэх хэрэггүй. Надад ч бас хэцүү байна гэж хэлдэг. Юун зохиолч руу залгааж сурталчилгааг Хавана зохиолж авсныг хэлтэл уурлаад бөө юм болдог. Тэрч бас стрессээ тайлахаар сарын найз залууг ашиглаж эхэлсэн байгаа. Маш олон болзоо туршиж үздэгч тэр гол дүрт биш программын туслах дүрт дулжчихдаг. Шагнал гардуулах ёслын өдөр болж юун зохиолж олны ташаалд нийцэн гих шагналын эзэн болж тайзан дээр үг хэлэхдээ яг л солиотой хүн шиг тэнэг юм ярьж орхив. Хизэнээс би энэ шагналыг авдаг болчихов. Жил бүрл авах юм. Ахиж ийм шагнал өгөх бол би дараа жил олцохгүй шүү гэд хэлчихв. Харин Хавана зохиолч оны шилдэг вебтүүний эзнээр шалгаж бөөн баяр болдог бол юун зохиолчийн дургуун хүрдэг. Оройн ажлынхнаараа Хавана зохиолчод баяр хүргэж хоолнд ороход Мирэ түүнийг орж баяр хүрэг гэхэд орохгүйгээд уурлаад бөөн юм болно. Азар Гиннам гарч ирж хамт авч ордогч уурын амьсгал нэг л эвгүй байдаг. Тэр үед Хавана руу чүү продюсер залгаж баяр хүргэхэд юун зохиолч уурлаж яагаад над руу залгадаггүй юм гээд л уурлаж эхлэв. Хавана үнийг нь тэсэлгүй урдөө чинь харьцахад төвхтэй байсан юм байлгүй дээ гэд хэлээд бүр уурыг нь хүргэж орхив. Би үнэхээр хэлье гэж бодоогүй юм шүү. Чи одоо хүртэл намайг мартаагүй биз дээ. Чүү продюсер капчан дөрөгт бэдэнд студид олж өгөхөд чи миний өрөөний үүдэнд цэмхэн зурш үлдээсэн биз дээ. Нууцаар үлдээчгээд хэд хэдэн удаа доош гүйж байхад чинь би хэд хэдэн удаа харсан гэд хэлчихв. Гэтэл тэрийг түүний туслах охинд үлдээсэн байж тааран юун зохиолч эвгүй байдалд орж эцэндээ өөрийгөө найз залуудаа гэж хэлчихв. Эвгүй байдалд орж согтлоо уусан юун зохиолчийг Мира буудалд хүргэж өгөхөд нэрэл найз залуу гэх хүн залгадаг. Хүргэж өгчгөөд эргэж иртэл Гиннам ажлын эмэгтэйтэйгээ яриа өрнүүлж байсан учраас тийш орлогыг далайн эрэгт ганцаараа ууд сув. Нилээд зогсчихсон Мирагийн утсанд дугуйч Ён ил залгадаг. Тэгээд түүний байгаа газарт яваад очие гэхтэн чиний ирж чадахгүй тийм газарт байна хэмээн шоолонгой өнгөөр ярьцуутал нэрэл хүрээд ирэв. Түүнийг харсандаа итгэж чадахгүй баярлаж хацрыг нь нэлэн суухад утасны цанаас Ён илийн дуу гарав. Мира Гиннамыг Ён илтэй андуурчихсан байв. Гиннам Мирад сэтгэл алдарч байнга л тохиолдолд тааралдаж бүх зүйл давцаж байсан ч Яванда тэр тохиолдлыг өөрөө бүтээх болж зарим өдөр түүнд ойртохыг хичээдэгч, зарим өдөр тоохгүй байгаа мэт ашиглаж бууж өгөхийг хичээдэг. Гэвч тэгж хичээх бүртэн Мира түүний өмнө гарч ирдэг. Мирагийн гарыг бариад суугаад байхыг хүсдэгч чадалгүй авч юу хийж байгааг нь асууждаг. Мира сандарч эвгүй байдалд ордог. Түүнийг согтчихсон учраас буудалд нь хүргэж өгөхөөр болон цааш явв. Цааш явах замдаа сая намайг хүнтэй андуурсан юм уу? Найз залуутайгаа сайн харилцаатай байгаа юу гэж асуудаг. Өөртөө боломж байгаа эсхийг лавлаж байгаа хэрэг. Гэвч юун зохиолч Мира хоёрын түрүүн ярьж байсан одоо болтол танаас болоод хүнтэй үргээгүй гэх яриаг сонсчихсан байжээ. Мираг явсны дараа түүнийг хайж ирдэгч буудалтаа байхгүй эргэж очиагүй байсан учраас түүнийг хайсаар далайн эргээс олж утсан байжээ. Мираг найз залуугүй гэдгийг нь олж мэдчихэд баярлдагч өөрт нь худал хэлсэн нь юу гэсэн үг болохыг ойлгож бууж өгөхөөр шийддэг. Өчигдөр эвгүй байдалд орсон юун зохиолж эцэндээ өглөөний цагаач уулгүй Мираг дагуулan сөвөл рүү явдаг. Гэртээ ирчихсэн туглаан телевиз үзэж суудал Ён ил залгааж өөрийгөө нэг тийшээ явах гэж байгаа гэж хэлдэг. Уулзаж байгаад ярилцъя гэж түүнийг дуудав. Сарын найз залуу дотор орж түүнтэй уулзтал тэр түүнийг хамтдаа айлцгаая гэв. Гэхдээ Ён илийг харах бүрд Гиннам бодогдож ижилхэн санагдаж эхэлдэг. Мирад тэр хоёрыг ялгаж чадахгүй болж байгаа мэт санагдаж эхлэв. Ажил дээрээ таарлахдаа мэдлдэгч тэр нэг л уур болчихсон байв. Учир нь түүнээс сэтгэлээ татгаар шидчихсэн шүү дээ. Найзтайгаа хамт хоолнд орохоор болж кафед хүлээн суудал Гиннам тэнд байж таарна. Тэгээд би яагаараа тэрнээс зайл хийх ёстой билээ гэд өөртөө итгэлтэйгээр алхаж яваад шилэн хан мөрөгчгөв. Эвгүй байдалд орсон тэрээр найзыгаа хурдан эргэдэгч дор хаяж 20 минут болно наана хүлээж бай гэв. Ариун цэврийн өрөөнд ороод тухай хартал хавдчихсан буур улгаачихсан байдаг. Мэдсэн даруйдаа гараад гүйчгэв. Гиннам түүнийг тоохгүй өнгөрөхийг хүсдэг санаан зовсоор байв. Тэр бүр түлхүүрийн осроо хүртэл орчихсан байдаг. Юун хоолнд орох гэртээ ирж духамдаа жин тавьж найзтайгаа ярилцсан сув. Гэтэл найз нь сохор болзооноос залхаснаа хэлж өөрөнд тохирох залуу байхгүй юм байна хэмээн шантарснаа хэлдэг. Шархаа нуух харга бодож чойлк тавьчихыг гэхэд чойлк тавьсан эмэгтэйчүүдийн 97% нь
сонсдог юм а гэд хиймэл чөлг тавьж өгөөд явуулдаг. Ойроос гарсан хүмүүс хиймэл гэдгийг нь шууд л мэдчихдэг. Гинам харчгаад өгөхөрдүүд байдгаа. Шархаа нуух гэж чөлгтэй болсныг нь мэдэж байгаа шүү дээ. Энэ үед юун зохиолж өөрийн хэлсэн тэнэг үгстэй харамсан сууж байв. Түүнээсээ болоо дахин зохиолоо оройтуулнаа. Хөөрхийн Мира хүлээсээр л бүр халаалт нь ажиллагаа болж хөлдөж өгөх гэж байгаа хүн зохиолоо хүлээн суудаг. Таарсан Мира халуун зүйл уух гэж цайны өрөөнд ороод тавир дээрээс юм унгаахтай ойрлогоод санаан зовсон Гинам түүнд ирж тусалнаа. Бас түүнд халаагуур авчирч өгөөд хамтаа дулаацдаг. Ашгүй зохиол нь нэрж дарахаар явахт нь Гинамч бас хамт гардаг. Түүний ганцааранг нь үлдээхгүй гэсэндээ л хамт үлдсэн байдаг. Түүний оргисон түлхүүрийн осрыг өгч чадалгүй гэртээ авчирч хөөртөн суунаа. Мирагийн шуудангийн хайрцагт нэгэн цагтл ирсэн байв. Түүний далайн эрэг дээрх зургийн ард би чамд хайртай гэж хэлхийг хүссэн юм а гэж бичсэн Ён Илийн цагтл байдаг. Түүнд эрэхгүй арыг уншуултал Ён Илийн бичлэг гарч ирэв. Тэрхүү бичлэгтээ чамааг мартахыг хүссэн ч чадахгүй юм байна гэдэг. Бас санаж буй тухайгаа ч хэлдэг. Энэ 7 хоногт юун зохиолчийн вебтүүн 2-т орчихдог. Мира энэ явдалд сэтгэлээр их уннаа. Гинам түүн санаан зовж байв. Түүнийг дарган дуудаж бас дэмлээд авнаа. Харин энэ үед сэтгэлээр унсан зохиолч манд юу ч хийх хүсэлгүй болчихсон байж байдаг. Зохиолч арай гэж ятгаад хамтаа хоолнд орохоор иртэл хаваанаа зохиолч Гинам хоёртоо тарлцчихв. Нэгнийгээ харсан даруйдаа муудалцаад байгаа хоёр зохиолчоо салгаж өөр тийш явж хоолгоор болтол гаднаас юун зохиолчийн туслах ороод ирэв. Хаваанаа тэднийг ятгаж хамтаа хоолнд орохоор болов. Бүр хилцээд хийж хэрвээ би дэмдвэлдвэл чи ажлаасаа дур завсарлага ав гэж хэлдэг. Тэгээд хамтаа хооллож Хавааныгийн гэрт үргэлжлүүлэн ирж цуцгаадаг. Хаваана болзоонд урих гэж ичиж зогсоход нь юун зохиолч одооны залуучуудад гартай юм аа. Энд надаас өөр иргэдэг хүн алга юм бицтэй гэж хэлэхэд нь туслахантаа хизээдээ найз залуутайгаа уулзаж амжиж байгаа юм бэ. Дандаа л зохиолоо бичиж суудаг бицтэй гэд гайхаж өргөдөг. Үнэх хэрэгтэй юун зохиолчийн найз залуу гэд байгаа хүн нь сарын найз залуугийн дүр юм. Уух юм дууссан тул тэд хамтаа дэлгүүр рүү явв. Мира замдаа Гинамаас найз залуутай гэж худал хэлсэндээ ууршилт гуйдаг. Тэр хариуд нь бас ууршилт гуйдаг. Өөрийнхөө мэдрэмжийг шууд гэлж чамааг эвгүй байдалд оруулсан гэв. Тэр гинэтгэн л Мирагаас илүү их тодруулж одоо жинхнээсээ найз залуугүй бидтэй. Цаашид би хийхийг хүссэн зүйлээ хийж болох уу хэмээн асуув. Яг түүний асуултанд хариулах гэж байгаад Хаваана тэднийг дуудаж яриаг нь тасалчихдаг. Тэд ярилцаж суухад Хаваана дандаа л эрт зохиолоо явуулдаг байхад Миратай хамт байхын тулд оройтож хайрдгийг нь олоод мэдчихв. Мөн Гинамыг маш сайн зурдаг гэдгийг нь мэдэж авнаа. Маргааш өглөө нь ажилдаа очтол цахилгаан шатны өмнө таалдаж суух гэтэл цахилгаан шат дүүрчгэв. Энэ үед Гинамч бас бууж түүнтэй дараагийн цахилгаан шатанд суугаар болж архивын өрөөнд байхад нь орж ирж копи авчирч өгч тархтаа хүртэл хамт явж өмнө нь орхиж явсан чихэмлийг нь хүртэл өгдөг. Мира энэ үйлдэлээс нь болж түүний тухай бодож шүнжин оргуу хандаг. Хэтэрхий ядарчихсан мэдэгдээд байсан учраас Тодгигч нь буддагч будгаа нуух гэд малгай өмсчгөө. Гинам Хаваана зохиолчийн вебтүүнийг тоглоом болгохоор ханзуу шамлаа оржээ. Тэрхүү тоглоомыг DIU компани хариуцаж байгааг нь юун зохиолчийн бугууны үеэр өвдөж эхэлсэн учраас эрдэнэтгэн зураг авахулж бугуун үйл ажиллагаагаа хязгаарлах гэсэн учраас 100 гараараа хоол идэж байгааг эдлмираа гондож гардаг. Ажил тарах үеэр Гинам түнтэй метрогоор хамт явъя гэж хэлэхдээ дургуутж чаддаггүй ч гинэтгэн автобусаар явлаа гэд нэг автобус руу гүйцүүдэл энэ ч орох автобусанд зуучгаж автобус хурдны зам руу ороод явчихнаа. Жион сохор болзооны залуутайгаа ярилцаж суухдаа нилээд өндөр шаардлага тавьсаар сууна. Нөгөө залууч түүнээс айгаад цутчихв. Гэтэл нэгэн залуу түүнд зориулан төгөлдөр хуур тоглож дуудулж өгснөөр Жион догтлон сууж байна. Гэтэл энэ залуу бол таны анхны болзоо гэдэг. Тэрч бас сарын найз залууг ашиглаж эхэлсэн байв. Удахгүй 100 сарын баяр болох гэж байгаа. Мирагийн ажил дээр нэгэн гацуур байх ч ямар чимэглэлгүй байхын хар зогсохдоо гацуурыг гунигтай байна гэж хэлхийг нь Гинам сонсчихв. Оройн Мира зохиолоо хүлээн суухад Гинам гацуур модыг чимэглэж Мирад гинтийн бэлэг барьдаг. Энэ удаа тэд хамтдаа метрогоор явхаар болдог. Хамтаа алхаж явахдаа Мирагийн дуртай зураачийн үзэгслэн болж байгааг олж мэддэг. Тэр үед Гинам түүнийг хамт үзцгээе хариугаа удаалгүй өгөөрэй гэж болзоонд дурдаг. Тэр метрон дотор салахдаа нэгэн улаан төгтөдөө цагтл өгөв. Гэртээ ирээ задалж үзтэл хоёулахнаа хамтдаа хоолнд орё гэсэн байв. Тэр үед Мира Гинам болон Ён Илийн захиаг харьцуулж харсаар эргэлзэж сунаа. Гэтэл хоёулангаас нь зэрэг зурвас ирдэг. Эргэлзэж байсан учраас сарын найз залуу руу орж Ён Илтэй уулзаж өөрийнхөө эргэлзээг тайлахыг хүсдэг. Эцэст нь Мира ахиж сарын найз залуу дотор орохгүй гэж хэлнэ. Хин нэгнийг чин сэтгэлээсээ хайрлах ямар хэцүү байдгийг чи мэдгүй хэмээн Ён Илээс асуухад тэр хариуд нь хамт байгаа хүн чинь өөрчлөгдсөн ч чи өөрөө өөрчлөгдөхгүй байгааг хэлнэ гэдэг. Чиний зургуудын хувьд юу өөрчлөгдөж юу өөрчлөгдөхгүй байгааг анхаарал байгаа юм.
Энэ тийм чухал гэж үү? Чи яагаад ингэтлээ уягдаад байгаа юм бэ? Хэмээн Ён Элийг зэмлэхэд төрлөх харин шин яалтай билээ гэж хэлдэг. Түүний бүтээсэн хүн шүү дээ. Энэ бол Мирагийн хэн нэгнийг харьлах арга барил юм. Тэр эрэхтэй чамд хизээч өөрчлөгдөхгүй гэж амласан юм уу хэмээн асуух мөчүүд Мира эргэлзэж эхэлдэг. Маргааш нь ажлын дундуур Гинамд хандан өөрт нь дахиад сэтгэл гаргаад хэрэггүй гэд хэлчихв. Ерөнхийдөө бол өөрт нь найдвар тавиад хэрэггүй зүгээр болж гэсэн үг. Мирагийн түүнээс татгалзсан шалтгаан нь аль хизээнэ Гинамд сэтгэлдээ болчихсон байсан учраас түүнийг өөрчлөгдөж үедээ гэхээс айж байгаа хэрэг хизээ нэгэн цаг дуусхийг нь мэдэж байгаа харилцааг эхлүүлээд ч хэрэггүй гэж бодон түүнээс зайгаа барьж байгаа юм. Хуучин найз залуугаасаа үлдсэн шархан үнэхээр гүнэлтжээ. Хэн нэгнийг хайрлахдаа бүх зүйлээ зориулдаг хүн хожим нь ганцаараа л хохиод үлддэг гэж боддог тэрээр ахин шархалахыг хүсээгүй юм. Энэ өдрөөс хойш тэд нэг нэгнтэйгээ харьцахгүй хэсэг хугацааг өнгөрөв. Тэдний компани гадаад руу салбар байгуулж байгаа учраас дарга нь гадаад салбарын захирлаар томилогдож байгаа хэсэг хугацаанд энэ байна хэмээн ажилчтай хоолнд дурдаг. Гадаа маш хүйтэн такси олдохгүй байсан учраас Гинам болон ажлын залуу Мира гурав хамтдаа таксиддаг. Мирагийн буух газар ирэхэд Гинам түнд шөхөр өгсөн ч авахгүй буугаад явчихав. Гэтэл тэр араас нь бууж ирээд ийм жижигхэн тус чамд үнэхээр дууг болоод байгаа юм уу? Би хизээ нэгэн цагт намайг хайрлаач гэж гуйж байсан уу? Хэмээн асуув. Энэ үед Мирагийн нүдэнд нулимс зэлэгнэж чи өөрийнхөө мэдрэмжийг л бодож байна уу? Намайг ямар мэдрэмжтэй байгааг тоохгүй байна уу? Надад үнэхээр хэцүү байна. Чамайг миний сэтгэлийг хөдөлгөх болгонд би хичнээн их ганхдаг гэж тийм өөртөө би үнэхээр дургүй хүрч байна. Эглэл байгаа бол төгсгөлч гэж би гэтэл Гинам яг одоо төгсгөлийн тухай бодохгүй байна. Чи өөрчлөлтөнд үнэхээр дургүй юм уу? Өөрчлөгдөх гэдэг тийм муу зүйл биш шүү дээ. Би чамд сайн болсон тэр мөчөөс эхлээд өөрчлөгдсөн хэмээн хэлэхэд Мира ахин түүнд үг хэлж чадалгүй гацсан зогсож өөрийн мэдлгүй хацрыг нь нэлээд авав. Гинам хариуд нь шууд нүнсэд авдаг. Мира гэрт нь хөргөж өгөөд маргааш болго үзэсгэлэнгийн тасалбарыг өгч болцоонд урна. Гинам төрүүлж ирээд Мираг хүлээгч тэр ирсэнгүй. Тэр ганцаараа үзэсгэлэнгээ үзэж дуусгаад гарч явхад Мира хоцроод иржээ. Замын цанаас даллаад ад жаргалтайгаар Гинамын зүгөөж ирдэг. Тэд үзэсгэлэн рүү хамтдаа хөтлөлцөн явдгаа. Энэ өдрөөс эхлэн тэд үерхэж эхлэв. Хамтдаа аимшигын кино үзэхэд Гинам айсандаа зогсоож өргөдөг. Зурагт ном хамт уншиж мөсөн голгуур дээр гулгаж үнэхээр сонирхолтой болцоонуудыг хийдэг. Энэ хугацаанд тэдний үерхэл үнэхээр төгс байв. Харин энэ үед Жион найз нь сарын найз залууг ашиглаж болцооны мэргэжилтэн болсон байдаг. Болцооны менежер эгч түүнээс 7 хоногт 10 болцооны сэдвэл хийцгээе. Чи энэ хурдаараа явбал дараагийн сар гэхэд 900 залуутай болцож дуусгахны хэмээн гуйдагч түн зогсох бодол байсангүй. Бүр энд болцоо хийсээр өөртөө итгэх итгэл нь нэмэгдэж хинч болцооны тал дээр өөрийг нь шүүмжлэхгүй байгаа бөгөөд хүмүүсийн хэцүү гэж боддог болцооны төрлүүдийг хүртэл нэг орлогоороо дуусгаж байгаа авьяастай гинэ. Тэгээд бүр сошиал орчин сарын найз залуугийн болцоонуудынхаа тухай бичвэрийг бичдэг болчихож энэ хүмүүсийн дунд алдартай болсон байв. Ажлынх нь баяраар юу хийх тухай ярилцахад Гинам болон Мира хоёрын хийх зүйл давхцаж яг л баригдлаа та гэсэн чинь зурагт ном уншихад нь ач холбогдол өгсөн байдаг. Архив өрөөнд хамтдаа орж ирээд баригдчих үедээгээд Мира сандрахад Гинам сандарсан шинжгүй түүнийг өгөөрнөө ажлын цагаар хараа гэж үтсэн зурус хүртэл явж түүнийг сандраад авдаг. Юун зохиолчийн гэрээний хугацаа дуусах төхөж байгаа учраас улмал маяг нь ихтэй эхлэв. Компани түүндээ илүү ашигтай гэрээ хийх ёстой учраас Мира ааш аягийг нь олох гэж их л хичээнэ. Зохиол дээрээ илүү сайн ажиллаад өг гэж гуйдаг. Болцооны үеэр Гинам түүнийг зурж өгье гэхэд Ён Элийг өөрийг нь зурж өгье гэж асууж байсан зурус бодогдож тавгуурхдаг. Зохиолоо илүү сайжруулахыг хичээдэг ч ямар санаа орж ирдэггүй. Тэгээд сарын найз залуу дотор орж өөрийн фестивал найз залуутаагаа уулзсан гонлож гарав. Уул нь хөрхий юун зохиолч Мираг асуудалд оруулах үегээд хичээнгүйлээ ажилдаг. Бүр Мираг найзаагаа гэж боддог гин шүү. Юун зохиолчийг нэгэн болцоонд авал явхад харанхуй өрөөнд гэрэл нэг нэгээрээ асууж амттай тэсээр дүүрэн байв. Энэ мөчүүд түүн цайхан санаа орж ирэн веб түүний зохиолоо өргөжлүүлэн зурдаг. Ажлын хоолны цагаар тэд хамтдаа хооллож суугаад сарын найз залуугийн сурчлагаа явж тарнаа. Тэр сэдвээр хамтдаа ярилцахад Гинам хүмүүс тэрийг яагаад ашиглах хэрэгтэй гэж хэлэхэд нь Мира сандраад бөө юм болов. Мира ажил руугаа очиж зохиолоо хүлээх болж Гинам зохиолоо илгээж гисэн тул тэдний хэлцээхэнд олзлогдож чааш үргэлжлүүлэхээр болдог. Нэг хөдөлгөөн ажил дээрээс зогсчихсан ирнэ. Нууж хаан барин хүний нүд хариулж байгаад амлалтын өрөөнд оруулан унтуулдаг. Цаг үндэсний эцэст ирүүд болцоход сэрээд ажил дээрээ ирсэндээ ууршилт гуйнаа. Энэ 7 хоногт мэдих ёстой веб дүү ахин нэгдүгээр байранд чигсэж чаддаг. Мира анх удаага найз залуугаа гэртээ урьд тэд хамтдаа зурагт ном уншин Гинам түүнд зориулан хоол хийж өгдөг. Сарын найз залуугийн хөгжүүлэгчдэд Жионы бичиж буй болцооны бичвэрүүд төрөв. Тэр болцоон дээр асуудалтай байгаа хүмүүс зөвлөгөө өгөх байдлаар яг л тоглоом мэт ашиглаж бичвэрийг бичиж буй. Хүмүүс нөлөөлж хурдан болцдог зүйл тэрэнд болчих бол урт хугацааны захиалга багасна хэмээн тэд сандарч эхэлдэг. Жион 2 сарын хугацаанд 220 залуутай болцох сэдвийг дуусгасан байна.
Гинам түүнийг маш гоёор зурж өгчээ. Түүнийг номын завсар тавьжуулан өгөв. Үнэхээр төгс байсан түүний амьдралд асуудал гарч ирлээ. Өнгөрсөн 7 хоногийн мэдэх ёстой вебтууны шинэ гол дүр сарын найз залуугийн нэг дүртэй адил байна хэмээн интернетээр нэгшуурч эхлэв. Сарын найз залууд ч асуудал үүсч Жионы бичвэрүүдийг шүүмжлэх хүмүүсийн тоо ч ихсэв. Энэ явдлаас болж юун зохиолч ямар ч холбоогүй алга болчихжээ. Тэр обстой ирдэггүй ч Мира хүлээн суусаад л Гинамаас гэрлүүгөө очоод флаш картан дээрх зүйлээ өөрлөгөө илгээгээд өгөөч гэж гуйдаг. Гинт гэртээ байгаа ноутбукэн дээрх сарын найз залуугийн шүүмж бичвэрүүдийн талаар санаж түүнийг мэдчихвээ гэж сандран гэрлүүгөө очдог. Маш их сандарчихсан очиход азар тэр олж мэдээгүй байв. Айц сандарсан Мираг унтуулчгаад буцаж суухдаа Мирагийн зурагтай Yon Ili-ийн захиаг олж харан QR кодыг уншуулснаар өөртөө адилхан нэгнийг олж харан сарын найз залуу дотор нэвтрэн орж Yon Ili-г өөрийн нүдээр харснаар жинхэнэ асуудал эхэлдэг. Мира Гинамтай хамт аялаар явж байна хэмээн зүүдэлдэгч тэрхүү зүүдэнд Yon Ili-ийн мотоцикл байж байв. Зүүднээсээ сэртэл Гинам дэлгүүрээс өглөөний цай бэлтгээд орж ирж дардгаа. Бүх зүйлийг мэдчихсэн ч Мирад хэлдэггүй. Түүнийг нэг л хүүтэн хүндий хандаад байсанд олж мэдснийг нь анзаарч тэр сэдвийн талаар ярилцдаг. Гинамч програм руу нэвтрээ орж өөр шигээ нэгэнтэй уулзнаа хэлдэг. Шүүмж бичих болсноор ашиглаж эхэлсэн Yon Ili чамтай адилхан болсон нь тохиолдсон шүү. Чамаас болж тийм бүрхтөө болоогүй гэж өөрийгөө өмөрөх гэж оролддогч тэр дараа ярилцъягээд орхио явдаг. Түүнийг явсны дараа бушуухан шиг сарын найз залуу дотор орж тэдний юу ярилцсныг нь асуудгаа. Тэр орж ирчгээд яг л сүнс харсан юм шиг болцоход гараад явчихсан гэдгийг олж мэдэв. Энэ үеэр юун зохиолж гэрээгээ туслахаар тэдний компанидэр ирсэн гих дуудлага тэр чи яран ажил руугаагүй. Юун зохиолч болон дарга хоёрын дунд үл ойлголцол үүсэж бөө юм болдог. Ганцхан юун зохиолч Юугийн постэр зургийг өргөөд уйлан гарч явахдаа Мира ятгах гэж хичээх Юугийн постэр зураг урагдаж бүр гомдолтойгоор гараад явчихдаг. Мирагийн гар шалбарсан ч Гинам холоос харан очиж тусалж чадалгүй зогсов. Шархаа арай ядан арчлах Мира дээр очиж тусалдагч хөтөн хүндий ханзаар л байв. Нэг л сонирн байсан тул Мира араас нь гүйж очиод зүгээр эсгийнх нь лавлаа асуухад Гинамын толгойд бусаанд болсон үйл явдал бодогдож Мираг өөрт нь хайртай эсгээд эргэлзэж эхэлдэг. Мира түүний байгаа байдал өмнөх найз залуугийнх нь цалхтаа мэдрүүлж байсан мэдрэмжтэй төстэй санагдаж эхлэв. Найзынхаа өгсөн зөвлөгөөг тэр үед сананаа хитрхи их сэтгэл гаргасан нь хохирдог. Үерхээрээ битгий хитрхи их сэтгэл гаргаад бэ гэж зөвлөж байжээ. Зурвсанд нь хариу өгөхгүй байсан учраас төрүүл залгах гэдэгч найзынхаа зөвлөгөөг санаж залгадаггүй. Хаваана түүнийг найз охинтой болсныг нь бүр хэн гэдгийг хүртэл мэдэж байдаг. Зохиолоо эрт өгчгөөд байхад оройтож хараад байсныг нь мэдсэн цагаас эхэлж анзаарсан гинэ. Асуудалтай байгааг нь ч түүний царанаас олоод мэдчихв. Тэгээ зөвлөгөө авч Гинам өөрийгөө түүнд гондоод байгаагаа олж мэддэг. Түүнд гондчихсан тэрээр түнэж илүү их анхаарал халамж авахыг хүсдэгч Мира түүнийг өөрт нь хитрхи удаан хөндий хандаж байна гэж бодож эвгүй байдалд орсоор л байв. Юун зохиол сарын найз залуугийнхаа төхөөрөмжийг зарах гэтэл найз залуугийнхаа талаар бодож зарч чадалгүй буцдаг. Сарын найз залуу дотор ороод намайг чамтай үерхийг хүмүүс шоолж байна гэж гомдолж эхэлж гарнаа. Дарга нь юун зохиолчийн хэрэг намжтал бүх ажилтанд хориг тавьдагч Мира уурлаж зөвхөн төр завсарлага ахуулахаар болов. Мираг төр салхилгаар гарсан байх үед Гинам өөрт нь хэлэхгүй явчихж гэж боддог. Гадуур явж байгаад эргэж орж ирэхдээ Гинамыг өөрт нь хэлэхгүй явчихж гэж бодон бас л гомдолдог. Тэр ярилцаагаа үгээсээ болж нэг нэгэндээ гонцоор байв. Гинам Мирагаас зурус хүлээгч тэр өөрөө зурус бичихгүй л байв. Түүнийг сарын найз залуу руу орсон цагаас эхлэн өөрчлөгдөж гэж сэтгэлээр унаж Yon Ili-с тусламж авахын тулд сарын найз залуугийн эрхээ сунган нэвтрэн оров. Өмнө нь хизээж хотод уулзаж байгаагүй Yon Ili түүнд зөвлөгөө өгөхөөр хувцастаас олчихсон гарч ирнэ. Танил зүйлийг шинэ нөхцөлд харах нь дөрвдүүлсэн мэдрэмж төрүүлдэг. Хүмүүс гинди нөхцөл байдалд орхон жинхэнэ сэтгэлээ мэдгээд тусалнаа. Танил газартаа оч мэд гэлэлт хэмээн зөвлснөөр ажил дээрээ үнэхээр хөрхөн болоод очдогч. Гинамч бас ярилцлага өгөхөөр үнэхээр гой хувцалчихсан ирдэг. Мира харсан даруйдаал хүл алдаад балмагдаж орхино. Түүнд ялагдчихлаа гэж боддогч Мираг харсан Гинамч хүртэл түүний хөөрхөн байна гэж бишрээд бас л хүл алдан унтгаад өгдөг. Yon Ili-ийн дараагийн зөвлөгөө нь гэртээ зүрхээ үлдээгээд яв гэв. Оозын шийдтэн киноны төмөр хүн шиг өөрийгөө бодох хэрэгтэй. Зүрхгүй болсны дараа чи мэдээж айцгүй болно гэв. Мираж түүний зөвснөөр гэртээ зүрхээ үлдээгээд явлаа хэмээн бодож ажилдаа явдаг. Айцгүй болчихсон хүн чинь ажил дээрээ очиод бүхэл хүмүүсийн айж буй шавжийг гараараа барьж аваад л хайчгав. Юуч болсон сэтгэлээ хөдөлгөж болохгүй. Юуч болсон хамаагүй гэж бодож байв. DU компанийн Хавана зохиолчийн веб түүнийг тоглоом болгох ажилдаа орж ярилцлага хийн суух үеэр ширээн дээр Yon Ili-ийн танилцуулга байж тааран тэр сэдвээр хэсэг ярилцлаа. Түүнийг захиалагчийн төгс хүнтэй аль болох төгөөлөн хийхийг хичээдэг. Мөн гадаад дурах зам байдал гээд бүгдийг нь дуурайан хийхийг оролддогч зарим хүмүүс таалагддаггүй. Учир нь хайр гэдэг дуурайж хийх боломжгүй зүйл хэмээн програм хөгжүүлэгчд хэлдэг. Уулзалтын дараа Хавана түүнд хандан өөрийнх нь сайн хүний төгс найз залуугийн дүр нь өөрийнхөө найдал байвал
Би түүнийг төгс залуу гэсэн үг шүү дээ. Гэхдээ Ян ил надаас илүү сайн байвал Яна гэж эргэлздэгч түүнд ялагдахыг хүсэхгүй байна. Тэр виртуал дүр миний хайртай хүнийг ямар үзэсгэлэнтэй, ямар хайр татам гэдгийг яаж мэддэг юм хэмээн хэлв. Энэ үед түүнд гондох шаардлагагүйгээ мэдсэн Гиннам гинэт торомцоо гიშгэж хаваанаг буулгаад ажил руугаа буцан очин. Мира кадагч булангийн мухлаг руу гарчихжээ. Хамаг хурдаараа гүн очиж түүнийг шууд тэрвэрч аваад хамт баймаар байгаагаа хэлж шууд үнсчихдэг. Програм хөгжүүлэгчид Жионтой уулзгаар хүлээн суухдаа түүнийг магадгүй өдөржин гэртээ болзооны шоу үзэж онлайн тоглоом тоглодог нэгэн байх хэмээн тамаглав. Гэвч түүнийг орж ирэх агшинд түүнд анхны харцаар дурлцдаг. Бараг 900 сэдвийг бүгдийг нь туршаад үзчихэж тэд түүнээс бодит амьдралаараа хизээдээ амьдардаг вэ гэж асуухад эргэлзэлгүй санаа зовлтгүй. Би бүх цагаа онлайн зарцуулдаггүй, бодит амьдрал дээр ч бас болцдог тухайгаа хэлв. Түүний бичвэрийг шүүмжлэх гэж уулздагч анхны харцаар дуурснаасаа болоод чадалгүй өнгөрөөдгөө. Шинээр дүрэн гарч буй веб-түүний уралдааны шалгаруулалт дуусаж тэр чагналаа гардуулгаад бэлэн болсон байв. Шагнал гардуулах ёслолын үеэр манай хоёр агуулгын өрөөнд нууцаар уулзаж байгаад баригдахгүй тулд Мира Гиннамыг хүчтэй түлгэж унгаагаад гэмтэж орхив. Эмнэлэг рүү явахт нь хүртэл юу ч хийж чадалгүй зогссондоо гэмшиж араас нь эмнэлэг рүү гүн очив. Уйлчсан эмнэлэг рүү орж ирээд Гиннамыг тэрвэрч авсанд ажлынхан залуу шоконд оров. Мира гэмшиж чамаа гэмтээсэндээ итгэхгүй байна. Би чамааг түлхэх гээгүй юм шүү. Ажлын нэгэн бит хоёрыг өргөж байгааг мэдчихвэл юу болох бол гэж айсан хэмээн хэлдэг. Чамааг сарын найз залууг мэдсний дараа ч би түүнтэй уулзахаар очсон. Эхлээд та хоёрыг юу ярьсныг мэдхийг хүссэн. Дараа нь чамд хэрэг хайртаагаас айсан болохоор тийшээ нэвтэрсэн хэмээн хэлв. Гиннам Жон илтэй уулзаа төрсөн сэтгэлээ хэлдэг. Түүнд миний бүх юм байна. Бүр илүү юм гэж бодсон. Эхэндээ би түүнээс бүхнийг асуухыг хүссэн чадаагүй. Гэхдээ одоо бол тэр хинт хамаатай юм. Гол нь чи намайг сонгосон шүү дээ. Энэ л хамгийн чухал. Би чамд өдөр ирэх тусам илүү их дурлаж байна хэмээн хэлдэг. Энэ үед л Мира ирээдүгээс эргэлздэг. Өөрийнхөө төгс нэгнийг олсноо мэддэг. Шагнал гардуулах ёслолын дараа хооллож суухт нь дарган тэднийг үргэж буй эсхийг асуув. Ажлынхан залуу хэлчихсэн байж л дээ. Тэд хоёул зэрэг үерхэж байгаа маань үнэн гэж хэлдэг ч ажлынхан шоолоод итгэж өгдөггүй. Юу гэж нэгэндээ дургүй хүмүүс үерхэвдэ гэд хэлсэн хүнийг нь хүртэл зэмлээд авлаа. Тэдний хоолн дээр хоёр зохиолч маань хүртэл иржээ. Манай хоёр ширээн доогуур гараа хөтлөлцөн суухад хаваана олоод мэдчихв. Тэднийг баригдчих үедээ гэж бодохдоо завхаа унгаасан хүний савхыг нь авч өг толгоогоо хүртэл ширээн зохиод авнаа. Мира сарын найз залуу Ян илтэйгээ салга ёс хийхээр програм дэвтрээ ордог. Анх уулзсан зам дээрээ Ян ил жаргаж буй нарны зүг салхи татуулан дахиуж салга ёс хийснээр тэр үйлчилгээгээ цуцлав. Ингээд хосуудын маань бүх асуудал шийдэгдэж гол дөрүүд маань над жаргалтайгаар канон дуусаж байна. Энэхүү цувралын гол санаа болох виртуал болцоо, виртуал найз залуу нь орчин үеийн ганцаардал, болцоо хийх хэцүү байдал зэргийг сонирхолтойгоор харуулсан нь үнэхээр сонирхолтой байж чадлаа. Гэхдээ энэхүү цуврал нь бодит бус виртуал орчныг дүгийлгэх гэсэнгүй бодит хайр илүү үнцэнтэй гэдгийг хүртэл харуулж чадсан юм. Сарын найз залуу цувралыг үзээд 7 хүн өөрийгөө олж харсан тухай бичжээ. Бүгд л ажилдаа дарагдан болцоо хийх завгүй. Тиймээс амралтын өдрөөр үзэхэд яг тохирсон ажлын ядаргааг мартуулах хөгжилтэй хөнгөн романтик цуврал хэмээн дүгнжээ. Тааж бас санал нэг байна уу? Boyfriend on Demand цувралын 10 ангийн төвчлөлтэй минь хамт байсан баярлалаа. Хэрвээ манай бичлэг таалагдсан бол subscribe дарахаа мартаваа. Мөн сэтгэгдэл үлдээж найзуудаа санал болгоорой. Хэрвээ өөр виртуал орчинтай хайр дурлалын кино үзхийг сонирхож байгаа бол давхар хайр хэмээх киноны минь тайлбарыг дээрх холбоосоор ороод үзээрэй. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.